ده ما شاء الله اقاد اقاد ابصصنا وانت خلاص Наадамчдаа эрхэм хүндэтгэл уяач уралдаанч хөвгдөдөө та бүхэндээ тодорхой төрийн 2225 он жил их Монгол Улс байгуулагдсны 810 жил Ардын улс орны 95 жилийн ойн баярын мэндийг дэвшүүлье. Үндэсний их баяр наадмын хурдан соёлын насны уралдаан онож уралдсан эрдэмтд түлгээ төрөл жаргалдуулсан хөвгдүүдээ Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг хүүхдийн төлөө үндэсний газраас цагинд урамшуулах ёсны үйл ажиллагаа хийж байна. Цагиндыг хүүхдийн төлөө үндэсний газрын дарга одоо ир гадуулна. Ингээд мөн цагиндыг Монгол Улсын хөдөлмөрийн баатар Давид Дүүд Айргийн танд хүнд төржин ганц үз. Айргийн гүрэн гайнаа дугаартаа оролцсон. Баас жовийн отхон билэг. Айргийн гүрэн 471 дугаартаа оролцсон. Жаргалгийн дашцын. Амаа үзэн чагдангийн бэм жов. Түрүүс Ам болтын эхэн таг ой. Эрхэм намдаг ой. Тэвэрч тавууд ингээд гэж гараад байгаа. За. Эй за. Аа да. Та өгдөг нэшээр аа. Портог бүтэн чөлтөөд ирүүл аз жаргал хамгийн сайн зөв үзээрэй. За энэ жил таны хувьд бол үнэхээр сайхан надад болж өнгөрлөө та бас баяр надад үстгэл. Манай галын хувьд үнэхээр сайхан надад болж байна. Өчигдөр их насанд манай галын хувьд манлаа хувьд миний найз Шорнок баяра гэдэг найз маань бүрмөр амуу цөцсөн. Өнөөдөр бас аялал мандал үлдээд эсвэл өндөр байна. Сайхан байна. 10 онд борс аялал маань бас айрагдаж бас тав хурдлж том олон байс. Энэ жил төрүүлчлээ. Үнэхээр сэтгэл өндөр байна. Одоо том олон үнэхээр бас соёлын тоосон жилээ даадаг гэж. Ер нь энэ жил бас нар хурдлж шээс үнэхээр сайхан байна. Бас наадамч олон байх юм гэж. Эсвэл сайхан байна. Нар хурдлж бүр цаанаасаа захиасан юм шиг тэнгэр хангаа хүртэл бид бүгд бүхнийг ивэж. Ийм сайхан наадам болсон. Хураа хайрлж. Тэгэл тоосрог нь бас дарж байгаа сайхан байна да. Одоо дааганд бас морь ойсноо да. Дааганд нэг шилт бас нэг юм огцсон юм байна байхгүй тий. Сайхан наадна. Заавал сайхан наадна. Сайхан наадна гэх.